Silk Road Residence 35 жилийн түүхтэй Номин холдинг компани хэрэгжүүлж буй Silk Road Residence төсөл нь Улаанбаатар хотын А зэрэглэлийн бүсэд дахин давтагдашгүй байршлуудын нэгд сүндэрлэж буй онцгой бүтээн байгуулалт юм. Дэлхийн жишигт нийцсэн архитектурын төлөвлөлт, тансаг экстерьер болон интерьерийн шийдлээрээ ялгарсан энэхүү төсөл нь таны болон танай гэр бүлийн ирээдүйдээ хийх хамгийн үнэ цэнтэй хөрөнгө оруулалтын нэг байх болно. Silk Road Residence төсөл нь нийт орон сууцны 11 блок, офисын нэг барилга, 55 мянган метр квадрат худалдаа үйлчилгээний талбайгаас бүрдэнэ. Орон сууцны хэсэг нь 3 үе шаттайгаар хэрэгжих бөгөөд нэг болон хоёр дугаар ээлжид 95-аас 155 метр квадрат талбай бүхий 3-аас 5 өрөө орон сууц, мөн 220-оос 285 метр квадрат талбайтай дуплекс сууцнуудыг санал болгож байна. 3 дугаар ээлжинд сүндэрлэх 33 давхар тансаг зэрэглэлийн орон сууцны цамхаг нь давхар бүрт хүрч үйлчлэх автомашины лифтээр тоноглогдсон. Оршин суугчид автомашинаа орон сууцныхаа давхарт зориулалтын зогсоолд шууд байрлуулах онцгой боломжийг бүрдүүлсэн. Энэхүү шийдэл нь хотын дээд зэрэглэлийн амьдралын хэв маягийг шинэ түвшинд тодорхойлох юм. Хотхоны хэмжээнд нийт 1300 автомашины зогсоол, номин цогц худалдаа үйлчилгээний төв, усан парк, спорт цогцолбор, дөрвөн улирлын цэцэрлэгт хүрээлэн байгуулагдах бөгөөд оршин суугчид өдөр тутмын бүхий л хэрэгцээгээ нэг дороос шийдэх боломжтой юм. Төсөлд олон улсын ISO стандартын шаардлагад нийцсэн байгаль орчинд ээлтэй шийдлүүдийг нэвтрүүлсэн. Үүнд цэвэр усны систем, аквадерм, дулаан дамжуулах хоолой, гэрээсээ гаралгүй ахуйн хог хаягдлаа зайлуулах боломжтой нэгдсэн хог хаягдлын систем, ухаалаг гэрийн технологи, эрчим хүчний хэмнэлттэй материал болон тоног төхөөрөмжүүд багтана. Silk Road Residence нь мөн бүс нутгийн хамгийн том ногоон байгууламж бүхий орон сууцны хотхон байхаар төлөвлөгдсөн бөгөөд нийт талбайн 60%-ийг төрөл бүрийн мод, сөөг, ургамал бүхий ногоон байгууламж эзэлнэ. Хотхон нь автомашингүй орчинтой бөгөөд бүх насны хүүхдэд зориулсан тоглоомын талбай, ахмад наснуудын амарч салхилах бүс, тэжээвэр амьтдад зориулсан тусгай талбай, гүйлт болон алхалтын зам, дугуйн зам, хөл бөмбөг болон сагсан бөмбөгийн талбай, хөгжлийн бэрхшээлтэй иргэдэд хүртээмжтэй орчныг цогцоор нь бүрдүүлснээрээ онцлогтой. Тансаг зэрэглэл, тав тух, тогтвортой хөгжил болон оршин суугч төвтэй амьдрах орчныг нэгтгсэн Silk Road Residence нь Монгол улсын орчин үеийн хот төлөвлөлт, орон сууцны хөгжлийн шинэ жишгийг тодорхойлж байна. Silk Road.